Өө, ямар эвгүй амардаг алхаа. KFC. Яг KFC дээр. KFC, KFC, KFC. Hello, hello, hello. Хүрсч тэгэхээр. Сайн уу хоёроо? Аймар аймхан Андасаа бөмбөлөө бүнтүл. Энэ хоёр чинь хэн билээ? Мочи Данго хоёр. Мочи Данго гэдэг чинь хоёулаа идэх юм шүү дээ. Тэгснээс хоёр өөрсдөө юм идээлээ. Тэгээ за уучлаарай, уучлаарай. Борон гэхдээ хамаагүй бүдүүн юм тий. Ready. Fight. Жоохон асгарсан байна. Аа. Аа, за би болохоор биш үү. Би энэ заяа. За. Чи ялээ. Би шарын. Аа, чи ялээ. Ногоон. Аа, окей, гэрээ эзэнд эхлэн хумдгалжээ. Аа, энэ хөөсрөө тодлоо бас хүн өрдөж болох юм тий. За, аваа аваа дүүрсэн дүүрсэн гэлээ. Өө, худлаа. Нөгөө ингэвэл ингэж лөвөрдөл явах вэ? Бааранд англи лөвөрдөл явах гээд худлаа хөөсрүүлээд. Энэ гэхдээ аймар зөөлхөн амттай юм билээ. Би тэр энийг бүр нэг шилтэй шууд тэр дор болцсон гэж бодлоо. Аа. Нээрээ тий тэгсэн. Vlog not for kids. Гоё юм шүү. За. Өнөөрөө бут авцгаая нөхдөө. Ага сарын шиний нэг биш юу гэдэг лээ. Тэгээ акс ч гэхдээ өргөн. За. Here to Ингээд slay. гурван action юм шүү тий. Ингээд одоо чи хоёр дахь акшнаар ингэж байна. Чи энэ эхний удаадаа энийг ашиглах гэж хойж байгаа ч үнэгүй. А action тооцогдохгүй. Тооцогдохгүй. Аа. It's a puberty thing. A mime? She's a mime. This mime cannot speak. You can't speak if you're a mime. No. Аа, Zootopia. And I want the Emmett Otter in your car. Sir, I am a Тийм байна She's a тийм ээ. mime. Хамт ярьж ирэхгүй. Бид гурав quiz тоглох гэж байна. Тоглох гэж байна, өрсөлдөх гэж байна. Хамт ярьж. Сонсож байна уу? Амарцын орсон биз дээ. Аа за username гинэ. Амаргүй заяа. Кино таны нэрийг мэдэхгүй бэ. Энэ миний үзсэн нэг ах шүрээ нөгөө нэг могой загастай. Тэр Вау. нөгөө эмнэлэгт хэвтчихдэг. Санаж байна. Йоо. Хэн бэ? Game over. А энэ пин болохоор Thor-ын киноны пин байна. Энд Hello Kitty. Тэгээд One Piece Frieren нэх шүү дээ. Хөө энэ нөгөө нэг сандал чинь юу нөх вүлээ? Нөгөө нэг ангитай а тий Сүзүмэ дээр гардаг нөгөө нэг сандал болчсон шүү дээ. Сандал болчихгоо яваад байдаг тэр нь шүү дээ. Ямар хөөрхөн. Рүү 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 рүү. Stitch 2. Кальцифер. Би энэ шараад өчсөн. Би шараад өчсөн. Аа. Энэ аймар зэвүүн юм шүү дээ. Сэтгүүлийнх шиг. Good books гинэ. 強くなれる。 Энэ дээр миний үзчихсэн аниме ч гэсэн. Үгүй яа хөөрхөн. Өө бүр. Нэг бараг 4 жил гарan бичиж байгаа. Паах. Наа чи ямар ямар ховор идэв вэ? 110. Demon Lord гинэ. Чи мэр сүлд үзсэн. Тийм, дахиж үзсэн шүү дээ. Нөгөө нэг зурагтаар үздэг байсан. Эндээс миний үзсэн аним байна уу? SB Никита. Тэгсэн ажил бас японоор бичсэн биш юу лагийн. Чи матахгүй ингээд суух. Relife би энийг л мэдэх юм байна. Сүүлд үзсэн. Фрилэнс левел. Энэ ямар ямар мэдэхгүй анимнүүд вэ? Аа, энийг мэдэх юм Кабанери. Attack on Titan-ы холбор. Энэ тэгсэн ийм аймар урт нэртэй лүү Kabaneri of the Iron Fortress. Тийм үү? Их ямар хөөрхөн хөөрхөн юм наацсан юм бэ ёо. Би яг ингэж ашиглах хэрэгтэй юм байна те. Би зөвхөн захиа бичихдээ л бараг ашигладаг байхаа. Энэ хараа Какаши байна. Тэгээ энийг аймар хөтлөхгүй болохоор сүүлдээ зүгээр junk journal болгоцсон. Ийм хөл юм. Үгүй надад сүүлийн үед аймар junk journal гарч ирээд байгаа шүү дээ. Тэгээд ингээд хүмүүс мөр багтахгүй болоод ирэхээр ингээд бүдүүнийг ингээд авчиж мавчиж байгаа. Хүй яг зөвхөн ингээд нэг өдрийн турш юу хийснээрээ ингээд тийм junk journal хийдэг хүмүүс байт юм билээ. Зүгээр ингээд McDonald's идснээ тэрийг нь ааж мацсан. Надаа бүтэн пицца хаттай хуудас байгаа шүү дээ. Junk journal анх удаа харж байна. Оо мам. Энэ. Хоо. Ямар хөөрхөн. Би бас ийм юм хийдэг болно. Надад аймар таалагдаж байна. Kimchi pork pizza. Чи ганцаар хийсэн юм уу? <laughs> Энэ угаасаа хэдэн жилийн ойгорлоор ийм стикертэй paper гарсан байхгүй юу? Тэгээд би нөгөө нэг top 10 cosplay-д нь ороод нөгөө нэг хайрцаг ягаан paper ярьсан. Тэнд чи ийм стикер байсан байхгүй юу? Аа. Энд ирсэн. Нүрсэд ямар ямар хөөрхөн сэтгэлээсээ юм хийх юм бэ? Эрт босож чадлаа. Бар. Spider-Man. Энэ хоёр тоглоомтой цуг ирсэн. Энэ нэг пинтэй авчдаг юутай тэр Ace пин тэнд байгаа даа. Энэ бол нэг бөх байсан. Энэ juice. Хөөрхөн. Бусдууд нь стикер. Вау. Би түр Аа, энэ нөгөө тойргийнх юм уу? Тийм. Happy Holidays. Энэ наборных мөн үү? Наборны бэлгэний удных нь. Оо, харин ямар ч нэг харж ирсэн юм. Түлээж үргэнэ. Mentos. Mentos Nerds. Тийм биш. Junk journal гэдэг чинь ер нь хүссэнээ наах л гэсэн үг үстэй тий. Тийм. Яг гоё зурагтай цааснуудаа цуглуулж. Harry Potter. Riddle. Ер нь янз янзын цааснууд. Ингээд манай найзын цуглуулга. Энэ юу юм? Maximum Ride наа чи comic. Ийм комик. Гэхдээ би өөрсдөө мэдэхгүй юм. Намайг уучлаарай. Би өчигдрөөс хойш энэ тухай хэлэхгүй нуугаад л байсан юм. Чи чинь юугаа бодож байсан юм бэ? Аа. Шөнийн сургууль гээд манга. Энэ гоё юу? Аним ивент хийдэг байхад most сэтгүүлтнийх нь одоо тэр төлбөрөнд нь багтаагаад өгдөг байсан байхгүй юу? Би чамд хий өгсөн юм. Америкээ захиж авчирч ирсэн. Энэ гарлаа гэхэд нь би тэнд байж байсан найздаа захиад авчруулж ирсэн. Ийшээ сонсч үзье. Энд нэг саяны idol байгаа л your idol. Яа. Энийг нь хоёулаа явахдаа ингээ шууд аваарай. Үгүй чамд бас most биш. За Most-ын бүх дугаар байгаа. 2 хүртлээ. 21 хүртлээ. Хүүе. Чи чамар амар надад нэг хоёр л байгаа хаа. Гэхдээ яг эхнээсээ бол биш 3 4 ч илүү тэгж байгаа. За most гээд энэ сэтгүүл нь болохоор Монголын одоо мангака нар өөрсдөө зохиолыг гаргаад өөрсдөө зураад хийсэн монгол манганууд байгаа. За энэ бүр аймар хөөрхөн. Тэгээд дугаар болгон дээр нь ингээд өөр өөр манга байдаг. За Азука гээд одоо энэний ер нь зураач охин нь манга зурах аймар дуртай учраас Японд мангакагаар ажиллаж байгаад одоо Монголд ирсэн байгаа охин байдаг шүү дээ. Тэр охин яг ингээд энэ зургууд дээр ажиллаж исэн. За бүгдэн дээр нэгдийг мэдэхгүй ч гэсэн ямар ч намайг мост уншдаг байхад л ажилладаг байсан за. Тэгээд нөгөө нэг Руки Азука хоёр миний мэдэхээр л. Саны лам гэлээ зураг. Саны гээд бас мангака юм уу? Саны баны. Одоо тэгэхдээ мост гардаг юм уу? Гарахаа больчихсон шин. Гарахаа болиод нэг 2 3 хэдэн жил ч болж байгаа юм би. Эхний 5 хүртэлх дугаарууд нь бол аймар. Тэгж байгаа л манга үргэлжлүүлэхээ болиод дундаас нь хаяцгаачихсан байсан да. А эндээс эхэлжтэй 9 10 11 12 13 14. Тэгээ 21 хүртлээ. Мостын 21 дугаар бүгдээрээ бай шүү хүмүүсээ. Гэтэ би гэр нь хаана гэдгийг хэлэхгүй. Оо нөгөө нэг ах уу? Тий. Нөгөө нэг авга ах нь уу? Юу хоёрдугаар анги дээр нь Miles Prower болсон гэдэг шүү дээ. Тэр нь. Энэ хоёр гэд. Оо би саначихлаа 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 саначихлаа. Саначихлаа саначихлаа саначихлаа. Хоёулах нөгөө сүүлд үүсдэг угаалгын өрөөнд орсон чинь нөгөө өөр идэг. Миний эмээ хүн ингэвэл би шууд гэрээсээ хөөгөөд гаргана. Miles Morales-ийн ертөнцийн За нүүдэл. Тэгснээ шүүд. Нэгдүгээр ангийнх нь кассет юм байна. А энэ дээр тэгэхээр дуунуудын нэр нь байгаа юм шүү дээ. Ийм ийм дуунууд байгаа гээд. А энэ Bleach юм тий? Ер нь л банк тэр Атак он Хоо. За юу ч гэсэн авч байгаа хоёр манга нь арах уу? Фигүр эвдлээ хийж дуракууд нь. Гинэ. Чихэн дээр шивнээл энэ. За ороо. Наа чи миний хамгийн анх авч ирсэн фигүр. Attack on Titan-ы орчуулсан ийм манга байна. За хэрвээ та мангаг мэддэг бол мангаг хойд талаас нь уншдаг байгаа. Тэгээд одоо ийм биш, ийм байгаа байхгүй юу? Тэгээд монголоор орчуулах юм бол давшигч титан гэж байгаа шүү дээ. Манга гэхдээ дээр үе дандаа хар цагаан байдаг гэсэн одоо бол нэлээд өнгөт болсон мэлээ тий. Манга шууд ингэж эхэлдэг бүр. Тийм юм бэ. Аним дээр бол ингэдэггүй шүү дээ. Тэрийг жоохон явж байгаад. Нэлээд явж байгаад Гэхдээ ингэж зэн явчаад тэгээд эхэллээ. Аа тэгээд эхнээс тий. Bungo Stray Dogs шүү дээ. Тэрний манга юм тий. Slam Dunk. За энийг бол би нэрийг нь мэдэхээс цааш үзэж байгаагүй. Миний харин үзчихсэн тий. Аа, Full Metal Alchemist. Энэ чинь дан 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 дан. Bleach. Тэгээд One Piece. Юм байна. Эдгээр дандаа нэг нэг байгаа юм байна. Coraline. Ээ, Coraline ном юм уу? Хомбор орчуулгатай. Тагтаагийн энэхүү зохиолыг Холлид зориулан эхлүүлж Мэдид зориулан төгсгөв. Coraline шинэ байшиндаа нүүж ирснийхаа дараахан мөнөөх хаалгыг олж нээжээ. А холоор мөрхөн зурагтай байна. А энэ нөгөө хажуу хөршийнхөө нөгөө нохойтой юм шүү дээ. Нугараад байдаг. Bungo Stray Dogs. Аа, тэгээд энэс Bungo чи Bungo Stray Dogs тийм амар дуртай юм уу? Mr. Black Clover, Diablo Clovers. Чи энийг үзээгүй те? Угаасаа яг чиний үзэхээр арай юм биш. Гэхдээ аягүй гоё залуучууд гардаг. Чи ерөөс гей харагдаж. Ой, гей биш шүү. Голд нь нэг охин нь гараагүй байсан. Гэхдээ гей биш. Diablo Clovers гэж юу гэсэн үг юм бол тэгээ би орчуулж үзсэн чинь хэрцгий амрагууд гэж үг. Амар за. Хамгийн анх кино театрт кино үзэж эхэлснээсээ хойшоо цуглуулсан ticket байгаа байхгүй юу? Энэ гэхдээ он сар өдөр нь байна уу? Чи энэ хэдэн онд үзчихсэн бэ? Хэд гэж? 2013 юм шүү. Мөн үү? Цагаан өнгийн энэ ticket үүдийн бичиг нарилсан чи энд хөөрхөн гараар бичиж мэдсэн. X-Men Days of Future Past. Ant-Man гэнэ. Ant-Man-ыг 5000 төгрөгөөр үзсэн. Ямар аваа баг хийж. А Hotel Transylvania 2. Infinity War. Тэр тасалбарыг хожиж ирсэн шүү дээ. Тий, а тийш үү, чи хэлж байсан тий. 3. Картыг цуглуулах байна. Энэ болохоор саяны Most гээд нөгөө Монгол манга сэтгүүл байсан шүү дээ. Тэрний ингээд хүн тоор байна. Тэр нь Yuri on Ice гээд нь BL анime байдаг. Тэрнийх байна. За тэгээд энэ Tokyo Ghoul-ийн BL гэж юу гэсэн үг вэ? Boys Love. Э, Фрирен муу юм уу? Өө, тийм биш. Энэ хараа, энэ Фрирен энэ тэгээд нөгөө нэг өмнөх нөгөө нэг хэн бэ? Баатар байна. А, Химэл Баатар байна. Нөгөө өвгөн болоод үхчихдэг. Тэгээд энэ болохоор нөгөө нэг Фрирений би харин нөгөө дүрийн дээр сайн цээжлэх юм. Фрирений нөгөө нэг сурагч нь байна шив. Хэн гэнэ? Fern. Fern. Энэ болохоор одоо манай багийн Stark нөгөө юм сорвитой улаан толгойтой гэрээсээ ганцаар амьд үлддэг. Тэр байна. За энэ болохоор яг өөр өөр дүрүүд юм шиг. За би эднэрийг бол бүгднийг нь мэднэ зөө. Канаки Кенэн. За тэгээд энэ болохоор чи энийг мэдэх юм уу? Чи мэдэхгүй зөө. Ками-сама хажиме машита. Оо, ийм гоё цуглуулгатай хүн байна гэж бод. Жоохон нэг хойш нэг суучиж. Ийм гоё цуглуулгатай хүн байна гэж боддоо. За энэ анимных байна. Энэ дээр нь болохоор дандаа Spider-Man болон ер нь MCU-гийнх харагдаж байна. За нэг бүрсэн тайлбарлах юм бол амар удах болохоор зүгээр ингээ хальтал харуулад явчихъя. Love and Deep Space гээд Deep Space? Love and Deep Space гэдэг юм. Гүүнер game. Гүүнер game гэдэг юм тоглоом юм байна л даа. Энэ тоглоомын бүх дүрийг нь ингээд хэвлээд хадгалдаг юм байна. Энэ нөгөө таны залуучууд үү те? Гүүнерс. Биш, гүүнер гэж шорыг өөрийг нь хэлж. Аа, гүүнер гэж шорыг өөр. Энэ гүүн юм байна те? Үгүй биш. А Stray Kids гэдэг хамтлаг юм байна. Яг би сонсч ирсэн. Гэхдээ яг царайг нь хараад бол мэдэхгүй байна. Мэддэг юмнууд гарч ирж штэ. Black Clover, Bleach, Frieren, Full Metal Alchemist, за өөр Tokyo Ghoul, Chainsaw Man, One Piece, Out, Kimetsu no Yaiba. За нэг иймэрхүү анимнууд ингээ. Өө, энэ Yu-Gi-Oh шүү дээ. Яа. Мадс Yu-Gi-Oh байх ш бүр лаазтай тий. Бүр хоёр лаазсан хайрцагтай байгаа. Зориултайгаа хайрцагтай. За энэ Bleach-ийн яг юм дүрүүдийн юм гоё посткарт юм. Йоо. Энэ болохоор Kuroshitsuji буюу Black Butler гэдэг миний хамгийн дуртай анимны хамгийн хайртай дүр байгаа. Себастьян гээд. Энэ яг миний автобусны картан дээр наалттай байдаг гэсэн зураг. Харин Шори гэр дээр хусаа явцсан байл. За, ийм байна. Грипс ходог нэ. Чөтгөрийн жимс One Piece дээр гардаг. Аймар хөөрхөн декор байгаа. Ийм харь гаригийн зэв. Ugly Dolls. Тэрний тендерүүдээс гарч. Оо, тэгээ бүгдээрээ харь гаригийнх юм биш те? Үү, тийм. Google-ийн үйлдвэрээс голлогдоод үлдсэн. Аа. Тэгээд Ugly Dolls гэдэг анимэйшн. Ээ, хөөрхөн дөө. Ийм ugly dolls байна. Өндгөн шоколаднаас гарч ирсэн. За, энэ болохоор манай найзын кино театрт кино үзэхдээ ингээ авч хадгалж байсан ийм постернууд байна. Тэр сандал дээр сая сууж байсан. Тэгээ сая босон явчлаа. Энэ троллууд байна. Би энийг. Бүр хөгширсөн байна гэж саяхан үтсэн бүр. Зүсээ хувиргасан тагнуул ч гэнэ үү? Энэ чи ийм залуу гаргадаг билүү? Би энээс бусдынгийн санаад байна за. Чи Том Том Холланд, Will Smith. Нээрээ одоо ч ялгарх юм. Энэ бол Will Smith нь ойлгомжтой. Миний Том Холланд гэж одоо бодоогүй. Энэ нөгөө нэг би энэ тагтааг санаж байна. Шувуунууд бүгдээрээ нэг нүхтэй юм бэ гэдэг. Энэ алдаатай робот би бүр энийг үзээ уйлж байсан за. За Encanto бас хамт үзэж байсан. Гэхдээ ингээ аав нь алга болчоод хойноос нь хайрдаг штэ тэр чинь. Тэвжүүлв. Тийм тэр юм штэ. Аав нөгөө нэг аймар нөгөө нэг эрэл хайгуулах дуртай. Тэгээд Тэр явж байгаа замаас нь хамаагүй олчдөг л. Тийм. А сал. Энийг юу Prime үзчихсэн. Дөрвүүлээ. Bad guys. Она Мufasa. Hoppers-ыг бол өндөө үзчихсэн. Зургуулаа. Хүү нэг постероос нь хэд хусд юм бэ миний чи. Жоохон ариг гавтай байл да түмэн. Гүт. Энийг үзээгүй юм байна. Хөөрхөн. Энийг үзнэ. Энэ угаасаа аймар сонирхолтой харагдаж байна постер дээрээсээ. За хоёр дахь цуглуулгатай хавтас болохоор MCU-гийн юм шиг байна. Бас хөөрхөн англиар хадгалцсан. End Game-ийг эцсийн тулаан. Чи Infinity War постер үгүй юу? Гаагүй. End Game. Эцсийн тулаан гэж шүү дээ. Орчуулвал End Game. Яа, энэ бүр гал гал. За яг энэ постерны киног үзэж байхад нь бид нар хамт байсан шимчээ үзэж байхад Eternals, Wakanda Forever. А би энэний дууг одоо сонсож шүү дээ. Даран даран дан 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 даран. Мөн. No Way Home. Venom. Аав ээж энэ энэ тэртэй. 4DX 4 савч. 4DX тэр бүр нөгөө нэг морь болоод хувирсан чи бүр хэд яриа тийм дээ ёо. За тэгээд Thor, манай Thor эгчтэйгээ. За тэгээд хайрцтайгаа. Галактикийн хамгаалагчид. Rockets. The Marvels. Жалга байна. А энэ нөгөө миний яриад охин биш нөгөө нэг одон дээр гүйгээд байдаг. А? Камала. Камала. Miss Marvel. Miss Marvel. Зөвхөн фэнүүд нь үздэг тусгай үзвэр болдог байхгүй юу? Шөнийн 12 цагт нээлт нэгээд шууд Монгол орчуулгатай гардаг. Тэгээ тэрэн дээр болохоор тикет нь нэг 10 20 мянгаар арай үнэтэй. Тэгээд үнэгүй постертой тийм үзвэр болдог. Адам энийг үзсэн байх юм аа. Тэр энийг үзсэн шүү дээ. Morbius гэдэг сарсан баг байхаа те. Шинэ мутантууд гэнэ. Том Холланд. Энэ гэхдээ яг DC-ийнх юм уу бас? Биш. Арат. А Dune. Dune. Дүнэ. Дүнэ. Sinners. Нүгэлтэнгүүд. Нүгэлтэнгүүд. Project Hail Mary. Мөн. Аха, бид хоёр сүүлд энийг үзсэн чинь энэ бүр аймар хүүхэн кино байлээ за. Би нэг харь гарынхантай гэхээр л зайлсхийгээд байдаг. Энийг үзсэн чинь бүр миний төсөөллөөс шал өөр байсан. Арай л аймар хөөрхөн. Өндөр үнэлгээтэй байхаас өөр аргагүй. За тэгээд өршөөлгүй. Нет. Tenet. Тэрнээсээ мэдэхгүй юм байна. Цуман гал тэрэг. А энийг үзсэн штэ. Баялаа. Энийг үзсэн юм байна. Bad Guys үзсэн. За галзуу хурд үзсэн. F F1 Формула 1. А энэ ард нь энэ юм байна тий. За энийг үзээгүй. Том Круизийн тоглосон. Наадах чи үзсэн шүү дээ. Top Gun. Карате жал гинэ. Карате би энийг яг жоохон байхдаа концерт үзчихсэн шүү дээ. Гэрийнхэнтэйгээ. За тэгээд The Devil Wears Prada 2. Тэгэхээр ийм гоё постер цуглуулдаг хүн байна да. Кино постер мостер чамд авчирч юмар юм тий. Нөгөө чи барилдаад байна. Энэ хоёр эр юм хоёр юм уу? Тийм. Тийм аим газар..